сургууль хэрхэн бүтээх вэ? Угандагийн туршлагаас. Сайн сургуульд сурах нь хүн бүрийн эрх. Таны харж байгаа энэ бяцхан цүнхэнд олон олон хүүхдийн мөрөөдөл болсон сайн сургуулийн түүх багтсан гэхэд үнэмшмээргүй. 2008 онд Африкийн Уганда улсын нэгэн дунд сургуулийн төгсөх ангийн сурагчид сайн сургуультай болох мөрөөдлөө биелүүлэхээр багштайгаа хамтран 18 сарын туршид сайн сургуулийн үлгэрийг боловсруулжээ. Сайн сургууль хэрхэн бүтээх вэ аргачлалыг дуу хоолойгоо өргөх нь иргэний нийгмийн байгууллага дэмжин дэлхийн өнцөг булан бүрт амьдардаг мянган мянган хүүхдийн сайн сайхан зориулан түгээсэн юм. Энэ аргачлал сайн сургуулийг бий болгохыг хүссэн хэн ч ашиглана. Сайн сургуулийг бүтээх бүхий л талын оролцоог хангахыг ойлгуулсан. Альва асуудалд хэн нэгнийг буруутгаагүй, хэрхэн засаж залруулж хамтдаа шийдвэрлэх арга замыг эрэлхийлэх. Хамтын үйл явцыг үе шаттайгаар тодорхойлдгоороо зохицсон юм. Тэд сайн сургуулийг хамтдаа хэрхэн бүтээх вэ зорилгодоо хүрэхийн тулд хамтдаа төсөөлцгөөе, хамтдаа суралцгаая, хамтдаа бүтээцгээе үе шатуудыг дамжсан юм билээ. Ямар сургуулийг сайн сургууль гэх вэ? Хамтдаа төсөөлцгөөе. Сургууль гэж хог хаягдалгүй, сайхан барилгатай, сайн хичээл заадаг сургууль гэж бодож байна. Сайн багштай, сайхан орчинтой л тийм л газар байх гэж байна би. Одоо сурч боловсрох тийм нөгөө таатай орчныг бүтээлэх сайн сургууль жишээл гэж миний мэдлээ бодож байна. Мэдээж хамгийн гол нь хэнийг ч ялгадгүй байгаасаа гэж би амар хүсдэг. Өөрийн хэмжээнд л ижил тэрийг үнэлж урамшуулдаг байгаасаа гэж хүсдэг. Хүн бол хүн, хүнтэй хүн шиг л харьцдаг тийм сургууль байхыг амар хүсдэг. Тэр бол жихэн сайн сургууль ахаа гэж бодож байна. Хүүхэд бүрт ээлтэй сайхан орчин, ажилдаа хайртай сайн багш, хүүхдийн дуу хоолойг сонсдог сайн засаглалтай сургууль уу? Тийм ээ. Сайн сургуульд хүүхэд бүр үеийнгийн хэндээ хүлээн зөвшөөрөгддөг. Хүүхэд бүр хамгаалагдсан болохоор хэн ч бусдыг дээрлэхдэггүй. Хэн нэгнийг шийдэхийн тулд айлгаж, ичээлгүй, эерэг хүмүүжлийн аргыг ашигладаг. Тэдний нууцыг задруулахгүйгээр дотнчлон арилцаж, сургуулийн орчинд аюулгүй сэтгэл зүйн таатай орчныг мэдэрч байдаг. Сайн сургуулийн эргэн тойрон цэвэр цэмцгэр аюулгүй хүн бүрийг хамгаалах бодлого өндөр стандарт дүрэм журмыг мөрддөг. Анги танхимын тогтчлт сайн, тоглох газар, сайхан мод, ногоон орчинтой, сурах шаардлагатай бүхий л хэрэглэгдэхүүн материалын орчин энд бүрэлдсэн байдаг. Хүн бүрийн ялгаатай хэрэгцээ, нас бие, сэтгэхүйн онцлогийг харгалзсан сурах орчныг бүрдүүлсэн байдаг. Ямар багшийг сайн багш гэх вэ? Хамтдаа төсөөлцгөөе. Нөгөө ууралж муурлахгүй зүгээр юм юмаа сайн эвтэйхнээр зааж өгдөг. Өөр бид нар нөгөө ууралж яах нь битээ ууралж муур яаж маар яадаг яадаг. Чи сэтгэлээсээ хичээлээ заадаг багш. Яг сайхан сэтгэлтэй тэгээд заахад юм ууралж уцаарлахгүй тэгээ гой тайван тэгээ тийм л өгш сайн л өгш нэ. Уурлахад ямар сонь хүн биш байх чи өөр хүн хүүхд хүмүүлээд ах чи хүнлүү заавшгүй хөтгдөг тийм багш сонио. Сайн багш гэж хичээлээ гой заадаг. Тэгээд ууралдгүй, илэн далангүй багшийг л ойлгохгүй юм асуудаг. Тийм л багш гэлэн дээ. Хүүхдийн сэтгэл зүг мэдэрч харцдаг байгаасаа гэж хүсдэг. Хүүхд яавал ингээд урам аваа сураад байна, яхаараа унтарчаад ингээд байна гэдгийг сайн мэдэрдэг. Тийм байгаасаа гэж хүсдэг. Сайн багш гэдэг чинь яг юу нь болохгүй байгаа юм тий асуудаг, хувийн амьдралын асуудаг, үерхлийн талаар асуудаг, тий хоорондын харьцаагаа бэхжүүлж чаддаг. Тийм багшийг маш сайн багш гэж хэлж болох уу? Сайн багш альва зүйлд бүтээлчээр ханддаг. Шин зүйлийг сурахад оюун ухаанаа дайчилдаг. Байнга суралцаж байдаг. Сурагч эцэг их нутгийн олон сургуулийн захиргаатай сайн харилцаатай байдаг. Сайн багш хүүхэд бүрийн суралцах чадвар өөр өөр гэдгийг ойлгож тэдний сониуч занг өдөө сурсан зүйлийнхээ утга учирыг ухаарч судлан шинжлэх, альва зүйлийг турших, бүтээлчээр суралцахад дэмждэг. Асуулт хариулт өрнүүлэн өөрийгөө илэрхийлэхийг нь урамшуулдаг. Хүүхэд бүр цаг гарган халамжилдаг. Тохиолдсон асуудлыг нь анхааралтай сонсон туслахыг хичээлдэг. Хүүхэд бүрийг хийсэн алдаанаасаа сурч зөв шийдвэр гаргахад нь тусалдаг. Зөвхөн амжилтыг бус хүчин чармаалтыг урамшуулан хүүхдийг хүндэлдэг. Сайн багш бол сургууль мэрэгжлээрээ бахархдаг үлгэрлэн дуурайх хүн. Ямар засаглалтай сургуулийг сайн засаглалтай гэх вэ? Хамтдаа төсөөлцгөөе. Захирал бол сургуулийг эзэлсэн хүн. Тэгэхээр бүх тоог нь тэрийг та энэ эднэр заа гэж тусаах хүн. Яг гоо бид нар зүгээр анхаарал манхаарал тавиал тэгхэн л гоё дээ. Захирал гэж ямар хүн байхгүй. Бид нарт сайн хандаж маш гоё буруу юмыг зүгээр яалгуулж хүүхдүүдийг сайн өдөрдөж нөгөө сургууль маруулыг багш магшиг өдөрдөж яадаг. Тийм үнийг л захирал гэж хэлэндээ. Сургуулиас зохион байгуулж байгаа эцэг эхчүүдийн хооронд тэр тий хүүхдийнхаа мэдрэгтэй хүүхдийнхаа хичнээх авьяастай болохыг цааш нь ирээдүг нь бас нээж олж харахад багшаас нь юунд нь анхааруул болох вэ ч юм уу тий. Бас хүүхдүүдийнхаа бас нөгөө боддоор үнэлнэ шүү дээ. Одоо хүүхдийнхэн яг яаж сурахад хэрэгтэй бүх юм нь яг зааж өгөөд багш нар нь тулж ажилладаг. Эцэг эхчүүд нь хүүхдүүдийнхаа төлөө мэдээж явж байгаа юм чинь бүгдээрээ ингээд нийтээр ингээд тэр холбоо молбоонд нь цуг хамрагдаад нийтийн тийм нөгөө уралдаан муралдаан бүгдээнд нь эцэг эхчүүд нь хүртэл оролцдог. Тэр талаар айгүй үнэхээр баяртай байдаг. Сайн засаглал. Сурагч бүр өөрсдийн дуу хоолойгоо илэрхийлдэг. Өөрсдийн санаачлан байгуулсан зөвлөл, клуб, сонин сэтгүүлтэй дүрмт хувцас сонгох, сургуулийнхаа дүрмийг зохиох, сахилах баттай холбоотой асуудлыг шийдэх зэргээр өөрсдтэйгөө холбоотой шийдвэр гаргахад оролцдог. Үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, эсээ бичлэх, итгэлцээний тэмцээн зохион байгуулахад оролцдог. Санал хүсэлтийн харьцааг ажилуулан сургуулийн үйл ажиллагааны талаар өөрсдийн санал бодлоо хэлдэг, дуу хөгжим, жүжиг, спортоор хичээлэх боломжтой. Орчин тойрноосоо юуг мэдэрч бодож байгаа нь хамгийн чухал байдаг. Сайн засаглалтай сургуульд охид хөвгүүд бүгд тэгш хэрэгтэйгээр дуу хоолойгоо илэрхийлэх нь үн цэнтэй байдаг. Give me fire, give me reason, take me higher. Бүх хүүхэд сайн сургуультай болохыг хүсдэг. Бид хамтдаа сайн сургуулийг бүтээж чадна. Хичээхэн бол бэрхшээл бүр чамд биелэгдэн. Нисгч болж олон чи бас том болоо. Сансрын нисгч ерөнхийлөгч жүжигч суперстар.